Намайг Лхагвасайхан гэдэг Мо Урбын компани захирал ажилтай хүн байна. Одоогоор бол 94 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа. Барилга, угсралт, худалдаа үйлчилгээний чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг. Багануур дүүргийн 3 дугаар хороонд офис маань, 4 дугаар хороонд бол худалдаа үйлчилгээний одоо төв ажиллаж байгаа. Жижигхэн хадааснаас ахуулаад том барилгын хийцэдэл хүртэл одоо ингээд зарж борлуулдаг тийм одоо компани байна. За, манай компани бол олон компаниудтай хамтын ажиллагаатай. Тэр дундаа одоо Оростор компанитай бол нэлээдгүй хугацааг одоо өнгөрөөж байна. 2 жил гарan болж байна. Оросын холбооны улсад үйлдвэрлэсэн бүх л дулаалгын материал, одоо харцаас, дээврийн шийдлүүд, панер, ОСБ бүх л төрлийн бараа бүтээгдэхүүнийг бол борлуулж байна. Багануурын ард түмэн болон зүүн 3 аймаг, хөдөө орон нутгийнхан бол энэ Оростор компани бараа бүтээгдэхүүнийг бол шилдэг бараа бүтээгдэхүүн гэдэг утгаар нь бол мэдэрч эхэлж байна. Одоо энэ зүүн аймгаас ирж байгаа хэрэглэгч барилгын компаниуд, айл өрх албан байгууллагууд Багануур дүүргээс аваад их хэмжээтэй бол манай захиалгаа өгч болно. Улаанбаатар хотынхоо үнээр нийлүүлэгдэнэ. За, Мо Урбын компани хэрэглэгчдэд бас бүр илүү улам дөхөм болгож одоо том склад агуулахын одоо худалдааг эхлүүлж байна. Тэр нь бол зүүн 3 аймгаас ирэх одоо том бараа материал авахад бол саадгүй одоо тийм нөөц бололцоо бүрдүүлэх тийм чухал одоо объектууд баригдаж байна.